За тэгэхээр Mongolia Mining арга хэмжээний хувьд 14 дэх жилдээ зохион байгуулагдаж байна. Тэгэхээр энэ оны онцлогийг бас таймар байдлаар харж байна. Танай компанийн хувьд бас хэдэн бүтээгдэхүүнийг яг энэ арга хэмжээгээр танилцуулж байна. За 14 дэх жилдээ болж байгаа энэ үзэгсэлэнгийн гол онцлог бол дэлхийн эдийн засгийн байдал нэлээд эдрээтэй ийм цаг үед болж байгаагаар нэлээд онцлог байна. Одоо энэ том гүрнүүдийн эдийн засгийн асуудал яаж шийдэгдэх нь бол бидэнд мэдээж тодорхой хэмжээгээр нөлөөлнө. Тийм учраас бид нь үл яах ёстой вэ гэхээр тоног төхөөрөмж хангалж нийлүүлэлтээ авахдаа нийлүүлэгч талынхаа улс орны байршил, улс төр эдийн засгийн доктортой байдал, цаашид ханган нийлүүлэлт, бүр нарийн ярих юм бол тоног төхөөрөмжүүдийнхээ сэлбэг хангамжийг хүртэл хаанаас авч байгаа их сурвалжийг нь хүртэл нэлээд задраа судалж яаж ирээдүйд доктортой ажиллаж чадах ийм шинэ технологи сонгох үе ирж байгаа болов уу гэсэн шиг бодогдож байгаа. Энэ талаараа нэлээд онцлогтой болох болов гэж бодогдож байна. Дэлхийн хэмжээний ер нь ногоон чиглэл рүүгээ бас доктортой уул уурхайн одоо бас концепцууд нэлээд одоо төгж байгаа гэдэг утгаараа танай компани хувьд ч гэсэн одоо бараа бүтээгдэхүүн татахтаа илүү ногоон чиглэл рүүгээ чиглэсэн энэ бүтээгдэхүүн дээр хэрэг анхаарлаа хандуулж байгаа л. Мэдээж бид нэр бүгд л хичээж байгаа нэг. Зүгээр жишээ нэрэл одоо манай компани оруулж ирж байгаа уул уурхайн том дамп байна. 150, 200, 340 тонн даацтай. Энэ хуучин бол одоо камас гэх том хөдөлгөөртэй энэ дизель тэргүүрүүдийг оруулж ирдэг байсан бол одоо сүүлийн үед бидний оруулж ирж байгаа техникүүд энэ хүчирхэг том хөдөлгөөрүүдээс татгалзаад жижиг уурын байгаль орчин дээлтэй хөдөлгөөрүүдээр тоноглоод дээр нь энэ тоноглосон хөдөлгөөр дээр батарей хибрид системийг суулгаад илүү юм ухаалаг байгаль орчин дээлтэй ийм техникүүд оруулж ирж байгаа. Бидний талаараа техникийн техникүүдийг оруулж ирээд туршаад явж байгаа. Төлсний зарцуулалтын хувьд бол бараг 29-25% хэмнэлттэй. Дагалдах ашиглалтын зардалын хувьд бол бараг 50%. Дээр нь нэмээд энэ урд туршиос татж байгаа учраас тээвэрлэлтийн хугацаа зардал бол харьцангуй маш давуу талтай болж харагдаж байна. Одоо олон улсын байгууллагуудаас ч гэсэн уул уурхайн салбар тэр дундаа нөгөө эцсийн оюутлогын эцсийн үйлдвэрлэлийн мэдих юм хүлээлттэй учраас уул уурхайн салбар цаашдаа өсөх болов гэсэн юм эрэг тооцоолыг гаргаж байгаа. Энэ дундаа бас ер нь тоног төхөөрөмжийн зах зээл манай улсын хувьд одоо компани үйл ажиллагаа явуулдаг компаниудын хувьд бас тулгарч байгаа гол сорилтууд нь юу байна гэж бодож байна. За мөн түүхий одоо бараа бүтээгдэхүүний татаа авах чиглэлээр ч юм уу компаниудын өмнө тулгарч байгаа гол сорилтуудыг ямар байдлаар харж байна? За ер нь бол мэдээж уул уурхай бол цаашаа хөгжин дэлхийн нийтийн хэрэгцээ шаардлага байгаагийн юмс. Уул уурхайн техникүүдийн хувьд бол нэг шинэ үе ирээд байна гэж бид нар харж байгаа. Одоо жижиг автомашин дээр бол одоо юу гэдэг хуучны уламжилт бенз BMW биш цахилгаан ухаалаг техникүүд гараад ирсэн. Тэгээ адилхан уул уурхайн техник дээр ч ялгаагүй. Бас энэ ялангуяа манай урд төршид үйлдвэрлэгдэж байгаа ухаалаг технологиор суурилсан ийм техникүүд бол маш их давмгай байдалд орж ирж байгаа. Энэ бол цаашаагач нэлээд ихээр нэвтрэх жолоочгүй техникүүд, автомат удирдлагатай алсын зайн зохицуулалттай техникүүд гэдэг ч юм уу. Энэ талаар бол нэлээд түлхүү хөгжиж байна гэж харагдаад байна.